Улаанбаатар ярилцлага ээлжид дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Гүүг таргиж яах зөвшөөрмөр сонин гараад чи. Чи надыг дуудаж авчихсан бол надаар юм яриул. Ингээ буруу юу? Сонголын өөрөлтөө жагсан шүү дээ. Чи ташуураар яах чад. Чамаа оролгоо. Хөөе. Одоо битгий ингээ хүнийг мушгаад бай. Хойл ингээ ярил л та. Ярил л та харин хамаа. Хамчин биш шүү. Одоо зөндөл арга зал хэрэгжил ажиллана шүү дээ. Энэ нэг хулгай идэг бүлэглэл шүү дээ манай. Элбүгд ор цайхан бүлэг. Удлын ярдггүй. Монголын төр төсөн үндэ халтай жоохон поп уу? Би амьдралдаа поп гэдэг. Энэ хонгил байсан зүйл юм. Тэр та энийг өсөрцсөн юм шүү. Би бол хонгил гэж юм хайгаад болохгүй. Яг хоо төр олондоо нэр төртөй байсан нэг ус төрч хүнийг гэрт наймнасыг нь хохроос юм аа. Хүний ирэхээс давсан нууцын зэрэглэл усын нууц гэж байхгүй. Хүний ирэх юмсын дараа. Би мэдэхгүй. Би хойлон дагуул үү. Та зэрэгэл хэлж. Наад үзэгдэрч социализм үед байсан үзэгдэл. Одоо тэр чимгээгийн гарын хилтэй тэгээд үзүүлэлт үзэхээр тарж байгаа юм. Шулуух хилээр арчсан нам нам мөн үү? Үнэхээр ардчлалтай нам юм байна. Над чиг ядуу хүн арчсан намд байгаад хэрэггүй юм байна. Тацд яг дарга гэх үү? Дарга мөн үү? Гэтэл мэд. Эрдэнэ дарга танаа нэг тамаг булгаад авсан гэдэг. Хөө булгаад авсан шүү дээ. Эрдэнэ даргад байгаа юм шиг тий. Тамаг нь хаа нугаа мэд. Өнөөдөр Монгол арчсан нам баг. Байдлаа. Сонгол болохоор л яг ингээ гараад ирт. Гараад ирсэн байгааз. Хурсал хийхэд бол намд эсдэг юм аа. Их хурдан гişүн болж үзмэр санагдаад байдаг. Яагаад гэдэг вэ? Төсөн орлого хэд байсан бэ? За төсөн орлого юунаас үүдэлтэй юм бэ? Цэцэрлэг хийя гэсэн. Тэгээ энийг судалсан юм байна гэсэн байхгүй. Байхгүй шүү дээ. Монгол улсын өрийн хэмжээ хэд байна? Одоо хоёр настай хүүхдийг энэ жил авахгүй нэ. Энэ яаж Усын төсвийг тэрлжид очиж хилцдэг юм яаж вэ? Зөвхөн мөнгө нийслэлийн шүүхийн байшин руу ордог эргээд гарч ирдэггүй. Монголын үндсүүлийн цэц чинь нохоо айтай боссоо гэдэгт нь босоод суугт нь суугаад явж байдаг. Улс төрчдийн нохоод барьдаг мод биш гэдгийг л ойлгов. Цэц бол ковид л ус илгэнсээс болж үүдсэн. Чадлынхаа хэрээр бууралттлаа зүтгэжээ. Дулгаа, дулгаа, намжээ чок гэл ингээд их сайхан. Би Монголоо зүүдлэн сэрлэгчлээ. Дилем барьж дилээгүй гэж. Утаа гисч чаана харагдахгүй юм. Яа, сандарч байна. Эмэгтэйчүүд нь эмэгтэйчүүдийн ирчүүдтэйгээ нийлж хагаад хэмэлдэг. Нэг нэрээ хоол хийдэг. Тон болоогүй юм шиг байна. Энэ хүнтэй зүгээр яга уулзаад нэг хүний хувьар нь уучлалт болдог. Тэр нэвтрүүлэг цагт уулсан. Яасан юм дутуу хэлцэнгүй наашаа санаа хараад тачаггүй. Үгүй. Үгүй. За ингээл нэвтрүүлэг маань ин хүрээд өндөрлөж байна.